자, hi guys. 되게 ягаад гэдэг нь мэдэхгүй. Гэхдээ зөвөр бас нөгөө одоо байгаа season 8 хийх юмгүй баг болцсон болохоор тэгээд зөвөр нэг шинэ hardcore яг зөвхөн бичлэгээр явах content зориулаад нэг hardcore series нэж чинь. Тэгээд энэ дээр нэг амар сүртээр яарат байхгүй. Зөвөр яг нэг өмнө хийжсэн юмнуудаа арай баг хийгээд тэг шинээр юмнууд хийгээд дандаа бичлэгээр явах гэсэн нэг тиймэрхүү зорилготой шинэ хардкор нэ чинь. Яа. Тэгээд ямар ч спаун гайгүй спаун байна. Гайгүй шууд байсангаа бариад юу ачаар нэг тиймэрхүү юу байна. Сид тааруллаа. Тааруллаа ч яах вэ? Бахан сид тааж авч байгаа боллоо. Зөө тэгээд өнөөдрийн эпизод дээр юу хийх вэ гэхээр ерөнхийдөө зүгээр яг ингийн майн нэгээд нэг ингийн төмөр түүл армор мармортой болоо. Тэгээ шууд байшин руу зүтгэх юм уу гэж бодож байна. Байшинтай болоод тэгээд яа. Байшинтай болоод хитэн фармнод хийгээд ч юм уу. Тэгээд ерөнхийдөө нилэн удаан байх гэж үзэж байгаа. Эндер драгон нэтрээ нилэн байж байгаа алдаг ч юм уу. Тэгээд нөх амир рашлахгүй. Тэгээд байгаа ресурсуудаараа юм уу юм бэ? Зүгээр л арай удаан тэгээд арай их юм хийх Кимо апи яг юу гэж хэлэхээ ойлготгүй. Тэ энэ хэд өнөх юмрхөө. You could do you want you could do so. За яг энэ хавцанаа амдурт юм уу? Тэгээд угаасаа өхөрнүүд байна, хоньнууд байна. Яа. Гэ зам мэдхгүй юм шлач на хэлт майн хийдүүлэн. Тэгээд байгаа хоолоо шатаагаад оо найс. Гэсэн чинь ганцхан байх юм. Окей. За яадч бомбатай. Тэгэхээр агуугаар явах та. Гайг байх уу хаа. Тэгээд угаасаа нэг амар рашлахгүй diamond armor тэгээд төгсөн чант энэ төр гэхгүй болохоор ерөөдөө нэлээд болгоомжтой тоглох болохгүй байх. Тэгэд эн чинь нэг агуу ёо. Энэ агуу арай гайг орох гэж байна. Окей. Хаалга хийх байсан юм да. Хойн бүр далаараа гарчт юм байна уу? Копор ч дээ мэдгүй. Би яг байшингаа яг яаж барих талаар ямарч төлөвлөгөө мөнлөвлөгөө байхгүй байгаа болохоор илүү дотоо материал цуглуулмаар байна. Тэ ууса копор нэх ууса ашиглахгүй байгаа. Копор ялт ч үгүй царай мотой шээ. Нэг харалтаа зүгээр нэг бөөлч шиг харагдаж байгаа үстэ яг заарсан. Окей, тэр яг би хаашаа хаанаас гарч ирээд хаашаа овчон. Наа, энэ агуу доошоо явдгүй юм штт. Окей, баг стрейт даун ухчих тийм билүү. Окей, атал зү. Йоло. Аа, болчихсон. Лава дуурж байна. Аа, Саша. Хоолгүй ядчих чи хүн гарч ирээ тэрлэхэд хань. Уу. 1.8 бөөлчсөн. За бөөлё. Би яг энэгээр явчих ёстой үгүйгээ хэрэгтэй үгүйгээ мэдэхгүй л энэ. Гэтэ би яагаад яваад байгаагаа ойлгохгүй байна. Ямар ч армаргүй тэгээд бахан крип руу толгоо дээрээ сунж ирэх гээд би нэг даймонд өгнө гэж харлаа. Миний хөх хавтчлаа. Гэтэ хитрхи. Гэхдээ амар том ангуу байгаа ч гэсэндээ ерөөсө төмөр мөмөрний юм байдг нас. Энд ч нэг байна. Би тэр нэг ганцхан төмөрний төлөө дэшээ гармааг байна. Өө би нэр та нар энийг мэддэг байсан уу чат? Чат гэн. Та нар үгүй биш. Лаписик чулуун пикээр ухаж болдог байсан юм билэ. Мэдгүй надаа хинтгээд хилцэг нь мэдгүй ч би заавалчгүй төмөр пик хэрэгтэй гэж боддог байсан. Гэсэн үгүй байсан юм билэ. Би энийг мэдээд амар гайхсан. Яа, ихтэй энчантгүй тэгээд нил рашлахгүй нилээ удаан төмөр юм уу та явах. Явна гэхээр дипслейт үнэндээ там байна. Бараг нэг нь 2 секунд авах шүү дээ. Окей. Айрон пик. Түрүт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 үрү
Би зөвхөн full aero armor-тай болоод тэгээд байшаан тэрэ барихад нэг түүлний дутагдалт ороод байхааргүй болчихвол болох гээд байна. Гэсэн чинь тэнцээ diamond байна. Okay, easy. Өдөр тэг Alizane diamond. Тэр scrabble. Дөрөвтэй байна уу? Тавтай байна. Nice. Тавтай байна гэхэд би шууд enchanting table юу 2 гэж болох оруулчлаа шүү. Аа, diamond pick 2. Гэтэ баг байшингаа би баг юунаас авах байх та. YouTube-с барих байх. Тэгэхгүй бол миний барьдаг байшингууд та нар мэдчихэж байгаа бүр нэг ялтч бодорчаад байт юм аа. Аа, би юм амар доошо явахмаргүй байх юм. Оо, зүгээр би уул нь хитэн төмөр л авчих гэж үзсэн. Бараг 70 руугаа гарчдаг гэж дээ хэдүүлээ. За, гөгчүүлээ. Заавал над руу ирээд байх шаардлага байхгүй. Би ямар ч амтгүй шүү. Нэрэ би батара мэднэ. Аа! А бөлчил тоо ямар нэхэл дагуулт юм бэ? Би тэр алтыг аа за авчиж болох юм байна. Гэ тэр хоёр зодолцоор байна. Яг тэ диплет уух гэж бүр. Хаа. Iron pick-тэй байсан ч гэсэн дээ. Зөв зөв гол нь би яг ингэ яваад байдаг. Яаж буцаж гарахаа мэдэхгүй байна л да. Тэр нь нэлээ асуудалтай байна. Бараг дэшээ уух гэж гарах юм байна л да. Аметист шиото. Хуй! Би сай криперийн хаасан шүү дээ. Яаж байгаа юм бэ? Скам! Скам! Миний хайрын 9 цус. Зав зав аметистик би билдэнд ашиглах үгүйгээ мэдэхгүй байна. Зав зав баг ашиглалтсан ч ашиглацсан ч зүгээр юм уу? Авчаа. Одоо өдрийг явахч 1000 жил болох бах. Тийм болохоор хажуудаа ямруутай хайлаасаа үлдэж дөө. Бра. Окей. За тэр чигт нь ухаад хідүүлээ. За 3 стак гарныг л авсан юм. Гэтэ биултанд ашиглахны үл энэ бол хангалттай байх уу? Гэтэ ингээд цагаанаар нь харахаар сүртэй юм тий. Би тэр калцайт аваагүй тэр хэсэг ууса калцайт байсан. Yeah, this looks way much better. Тэн дээр нэг diamond өн би гэтэ авахас залах өрөөд энэ ялт ч юм. Окей, thank you. Хоёрхон стэктэй. Аа, ховроо. Оо, моб спаунер, thank you. Яа, сайных яг эвгүүтгэр өсч. Окей, энэ координатыг бичээд авчи. Зомбины спаунер ах шиг байна. Байх шиг байна гэж угаасаа мөн л байна л да. No chapel. Оо! Окей. Эхний эпизод өдөр 1 Outer Side-ыг олчлоо. Nice. Nice. Яа, би нөөр хардкор тоглоом байг. Easy дээр тоглоодсан болохоор би зөвөр Skeleton-ыг яаж буудаг юм уу гэж мартцсан байна. Easy дээр зассан гэх юм уу? Хардкор гэх биш, Speedrun хийх гэж үзээдсэн. Тэгээд тиймэрхэн юм дээр тасчихжээ. Болил тоо. Хоолгүй болгоо яачих юм аа. Тас. Ой, хин ч хамаагүй үрсэн бэ. Төмөр дөнгөж 13-ын төмөртэй гүйжих юм. Уул нь 1.8 апдейт дээр төмөр хамгийн элбэг байдаг оор болсон гэсэн шүү. Зам миний аац надад олохгүй юм байна л да. За 3-ын талхтай яана. Окей. Тинчээ нэг төмөр байна, энд чээ байна. Nice. Тинчээ бас нэг бөөлжсэн. Хөөе, энэ яадаг ус вэ? Юу вэ? Би 70 гаргаад ирч юм уу? Окей. За 55 төмөр одоохондоо болох бах уу? Гол нь би хаана амьдрна гэж хэлээ. Тэрийг мартчихлаа. Stupid. Барг инчээ хаа тээ.
Яа энэ миний биш байна. Миний амьдрах гэжсэн газар биш байна. Миний амьдрах гэжсэн газар хаачихаа тэр юм болов. Хм. Бара тэрл юм байна л да. Угаасаа модгүй байсан шүү. Окей. Заа заа аль аль левелд нь амьдрах вэ? Яах вэ? Ийх вэ? Ер нь л base хийх юм ядаргаатай ажиллахгүй юу? Окей, за энэ левел дээр яг 69 төр 69 левел байна. Nice. Энэ аваа тэгшлээд тэгээд яа. Health storage center хийгээд тэгээд энэ ч амьдрий да. Ой, чи коронатой байна цаашаа. Чи өөрөө мэй. Окей, за одоо тэгшлэн дээ. Яа надаа. За за одоо энэ баг болцсон баха. Энэ доор гэхдээ моб дуграад байгаа надаа ерөөс таалагдахгүй. Нич нүх байгаагүй зүгээр агуу байгаа юм шиг байна. Энийг нэг дураа өрхөөр юу айта гэрэлтүүл хий та. Тэгээ энэ чана байшингаа барина. Баг YouTube-с байшин барьцсан дээр хэвч туу. Тэгэхгүй бол угаасаа би өөрөө нэг юм дизайн л нэх юм бол баг 3 цаг сонготой амар тэнэг алиан юм барьчих واخ гэж айгаад байна. Яа. За би YouTube бохоо өөр дээрээ. Окей, за баахан YouTube бохож ухаж байгаа. Ямар тач барих байшингийнхаа юуг нь олчлоо? Бичлэгийг нь олчлоо. Би тэгээд description дээр юуг нь үлдээчээ. За би өөрөө барьж байгаа байшингийн зааврыг бас үлдээчээ. За. Тэгээд яа. Одоо баахан материал цуглуулах хэрэгтэй болсон. Тэгээд flint-ын steel аваад хэдэн амтан чанж алж идэхээс. Биш чанж гин шарж алж идэхээс. Окей. Let's go. Хамгийн хэцүүдтэй нь spruce mod хэрэгтэй гэдэг байгаа байхгүй. Би spruce mod хаанаас олохоо бол мэдэхгүй байна. Ара спрус байгаагүй гэж мэдгүй байна. Тэгэхээр одоо яад гэж юм байгаа юм. Болон доо. Хм. За одоо ямар ч таж 3 stack Oako мэдгүй. Миний энэ англ нэ айлга угаасаа бүр. Хм. Ямар ч таж энэ модноос 4 stack хэрэгтэй логоро. Тэгээд 2 stack спрус лог хэрэгтэй мэн. Спрус лог одоо яаж болно доо? Олтойлох та. Тэр бахан илүү зөвхөн нэг simple байшин басан байсан болохоор stone brick хэрэгтэй нэмээд тэгээд хэдэн cobblestone хэрэгтэй байлаа. Уул нь бол 2000 years later. Окей, за 3 stack oak log нь болчихлоо. Тэгээд одоо spruce mod явж хай да. Далаагаар явцнаар амархан байхгүй. Би оргуу гарч захаа хон олъё гэсэн ортой л байсан байна л да. Сайн орлоо. Я 7-оор 70-аар явчихад тэгээ баг 3 stack юм байна дөө. Тийм, тэгээ баахан stair center орох болохоор за spruce-тэй газар болчих юмсан да. Оо, гэсэн чи яг гараад ирэх үед. Окей, thank you. Гэтэ энэг баг хитэн sapling ин авчихад томоор нь ургуулчихад ухчвал арай амарх та хэвэлэнд нь. Өнөөдөр энэ зомбинууд яагаан ингэж хөдлөөд байгаа юм гэх юм бол resource pack байд шүү. Би resource pack-ууд энэ юм дээр яачаа за. Description дээр бичсэн маа шүү. Арай нэг mob-уудыг арай нэг бодтой хөдлөхдөг болгодог гэх юм уу? Хэдэн яс авчих гэсэн утлаа юм байна л да. Хамгийн сิจгэн хөдлөлт гэн аалц энэ кара. Яа. Ухж байгаа мөнгч байгаа нүртэл амар атралдаж өгч мөнгө байна. Яа на тэг 35 campfire хэрэгтэй гэж тэнчэн. Оо но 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 но. Тинчэн нас 35 гэхэр чинь 2 stack mod хэрэгтэй болох юм штт. За орог sapling энэ дээр юм байна дөө. 8 sapling авал явчихаас. Окей. 2 төмрөөр 8хан sapling авчих үед scam. Scammer. Окей, I am back. You fucking. Ха. Окей, баг энчанаас чулуунуудаа аваад. За за материалаа бэлдээд эхлэе дөө. Олон юм өглөх чаах уу. Гэрээсээ жоохон хаалт байхгүй бол энийг хараалцсан юм нэг бор юм гараад ирээ царайг нь алхаачихнаа. За, аль болох хурц уур гараа. Т.
Чи ч гэсэн. Тэгээ чамаа та хоёр жоохон салгана. Гэтэ энийг та хоёрыг гэх үү та 8-ыг гэх үү? 8-2 уу? Мэдхгүй. Окей, за cobblestone 2 stack, 3 stack. За 6 stack cobblestone явчихв. Окей, за ямартай 6 stack cobblestone уха дууссан хэдүүлэн. Би хаан шүгэр кэнд ярих юм бэ? Энчэл тариа өрхч болоо тохондоо. Уулын тариа өөр тавьчих гэсэн чинь тариа өөр хол тэгээ бараг урахгүй юм санагдчихлаа. Гэтэ 2 stack spruce log хүрхгүй байхаа. Яг spruce материалуудаа хүрнэлтэй. Гэтэ хамгийн тэнэг нөө нэг 35 юу нэхэд байгаа байхгүй надаас. 35 35 юу гэдэг үлээдэ юм. Campfire. Тэгэхээр 105 юу ирэв болно. Тэгээд 2 илүү юу аа мэднэ гэдэг. Мэдхгүй. Энэ амар ядаргаатай байх гээд байна. Бага ясаа ашиглач. Окей, за ямартай ч доо эн чин хит юм бэ? 4 stack гэхээр 4 stack гэхгүй биш ээ. 5 гэхээр болох байха. Бачда энэ сая нэг нь клэчлсэн үү? Гүүна. Окей, 5 stack spruce log болчихохоо. Ямаг ажилт хэдрэг тариад үлдчихэс. За материалуудын яг материалууд нь болоход гэдэг нь юу гэсэн ч үг юм бэ? Сайн ойлгосон үлдээ. Гэтэ яг хэрэглэх материалууд болгож хувираагаад тэгээд мэдгүй би хаанахаар яриад байгаа юм бэ? Английн бүрээд Израил. Тэгээд хамгийн тэнэг нь бүгднийг нь юу яах юм бэ лээ би? Стрип хийх юм бэ лээ? Шалтална гэсэн үг. Моднуудаа. Yeah. За ингээд 90 spruce log. Тэгээ 2 stack тал oak log spruce stair. Окей, full iron, full iron. Би full iron armor хийдэггүй ч гэсэндээ ерөнхийдөө sift тоглохгүй бол болохгүй, ашлахгүй байгаа болохоор тийм болохоор хийчлээ. Уусан arl craft энэ төр бит үйсээр байгаа таардагтаа уусан. Stone brick. Stone brick wall. Fence gate. Trapdoor, stone pressure plate, sign, ингээд, ингээд. Окей, за хэрэгтэй материалууд нь бүгд болчихлоо. Хэдүүл нь dead wash байхгүй, тэгээд flower pot юу байхгүй. Bookshelf байхгүй, бусдаар нь болчихсон. Тэгээд гайгүй нүрстэй болцсон. Дараа ямнуутай хайлуулахд гайгүй юм байна. Яа, одоо унтцэрэд байшингаа барьад өө. А байшингаа барихаас өмнө gas нэг юу яахгүй бол фармны юм хийхгүй бол би юу боллоо? Энийгээ дуусгаад амтаа үржүүлэн тгийг гэхээр юу гоо байх гээд байна? Витгүй байх гээд энэ хааллах юм гоо. Яа тэгэхээр нэг хөөх нэг жижигхан фарм ийм. Зөө зөө энэ бол яаж харагдчихааг нь мэдэхгүй. Гэтэ ямар ч урагчих юм бол кропод нь бүгд урагчих юм бол арай нэг гайгүй харагдчих эхлэх байхаа гэж бодож байна. Одоогийн байдлаар л мэдэхгүй амар сонио харагдаад байна. Тэгээ би яаж л уснуудын тавихгүй энд тэнд нь сонирм сонирм болгоо айтсан. Мадахгүй. Байшингаа бариад тэгээд илүү дутуу яг нөгөө нэг төмс ломонгоо сажигаар нь тариад эхлүүл гайгүй харагдах байх гэж найдаж байна. Яа. Тэ байшингаа барь туу.
Хүүй, давраад байгаа ч хөөе. Би өөрөө ч нүүж ороогүй байхад эдгээр алицын орч ирээ орсон байдаг ч хөөе. What the? Хаа? Би бол хитэн кемпфайр авчи ирсэн байхгүй юу? Тэгсэн сайхан бачканууд алицын ороод ирсэн байт юм аа. Зөөд мэдхгүй ямар тач дуусах шиг л боллоо. Би рекорд хийж байна. Окей, рекорд хийвчэн. Ямар тач дуусчлаа. Тэгээ интерьер дээр би нэг жоохон материалууд дутуу үлдээсэн байсан. Тэгээд амар нэг зөөлбөн интерьер толчлаа. Угаасаа энийг баг өөрөө кастомайзлсан ч болох юм байна. Тэгээд сторож энэ арай томруулад. Яа. Pretty good. Шейдер оруулж харах уу хэвэл нэрэ? Наа, шейдертэй ч гэсэн яггүй харагдахгүй шүү дээ. Тэгээ шейдертэй миний FPS ингэж амар унаж байгаа юм уу? 60 л байна л даа уу. Okay, this is good though. Not gonna lie. Okay. За одоо хэдүүлээ хоолнд явна. Хоол амар хэрэгтэй байна. Одоо хоол авахгүй. Хоолнд яваад тэгээд нэг жоохон майнинг хийгээд тэгээд баг болох байх та өнөөдөртөө хэдүүлээ. За тэгээд одоо майнинг хийхээр за ямар ч diamond pick хийгээд авчи. Би obsidian тааруулах авах гээд Obsidian авчгаа юу айтай Nether portal хийхгүй enchanting table хий. За Nether portal-ын аюу авцсан даа чахвтай. Тэгээд дахиад нэг stone биш э iron pick хийгээд тэний хитэн хоол аваад гарья да. Water bucket-аас авах юм байна. Окей, let's go. Тэний sugar cane farm-ыг нэг хүншиг болгочихсон. За mining-а хийчихэл болё да. Тэгээ ч арай хоол юм аа. Би тэр авцаа тавих гэсэн юм байна. За нааг майнэж байгаа орнд ургачлаг. За баахан төмөр эрэхтэй тэгээд obsidian аавна. Окей, тэгэл болоо дөө. Орхоос амн гасны хитэн амтан шараад алчхаас. Алчхаас ч гэж дээ. За алах юм да. Хач. Ой хач нуу. Йоо, ямар сิจгэ удаа юм бэ? I need depth strider. Give me iron. Санчанаас опёга авчихсан. За одоо ухах гэж 1000 жил болно аа, айгуйцсан. Окей, за туран опё. Аа, би зүгээр 1.16-ийнхээ world generation-ыг үнэн санаж юм төхөөгш. 1.16-ыг чиж 1.18-аас өмнөх world generation-ыг. Тэгвэл одоо энэ strip mining-ийг юу ч болдохгүй байхгүй юу? Окей, би diamond олсноо анзаарсан ч хөө, thank you. Гэтэ энэ нэг нэгтэл вэ энэ угаал та. Окей, хоёр өн. I need tomorrow not diamond. Окей, тинчээ diamond, энчээ diamond. Төмөр хаана байна аа? Би баг ганц төмөр олоогүй 5-6 diamond олчлаа. 7-г болсон юм. Аха diamond, ната төмөр please. I don't need diamond. Би зөвөр хитэн төмөр ажиж байгаа full diamond боллоо баг. Аха diamond. Би төмөр авъя, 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 би төмөр авъя. Бараг 70-аараа яваад shipwreck-нууд ухчихсан байсан бол тэд хангалттай төмөртэй болчихсон юм байна. I don't need diamond. Одоо яг diamond хэрэгтэй болох үед төмөр алтаа биш ээ, diamond алтаа болчих юм байна л да. Чи бүр хөөгөөд өгд юм аа. Йоо, ямар амар зүхт юм бэ? Оо, энэ ямар гоё харагдт юм. Йоо, өвхлөө штэ. Гэтэ энэ ямар гоё харагдт юм. Улгаач. Хөөе, хаасаг уу diamond болилтоо. Хаасаг уу diamond. Ийшэ чарсан diamond, тэнцээ чарсан diamond, надаа diamond хэрэггүй. Гэхдээ хэрэгтэй л дээ actually. Гэхдээ яа ингээд төмөр олдохгүй байхад iron гарч ирээд тахаар үгүй биш ээ. Iron олдохгүй байхад diamond гарч ирээд тахаар дургуур өрөөд байгаа хэрэг цаанасаа. Филза. Филза.
Филцагийн аав гш. Филцагийн хувцастай аав. Филцагийн шалтаа авч. Юу бахан зомби бай? What the fuck? Гөлё. Тэгээ энэ энэс нэг жоохон доош авах бол тэгээ боли хэд оо одоо. Окей. 69. Нэргээс 69 төмөртөө гарч идэх шөн. 69 төмөр 22 даймонд олсон. Обсидиан авцсан. Тэр нэг жоохон жоохон алт олсон гэхээр гайгүй л юм шиг биш дээ. Маткуй. Одоо гараад хэдүүлээ фармнуудаа янзлаа дөө. За байшин бол холоос гоо ярагдчихэв. Мэдгүй би далай дунд гарч ирээ тэгээ зав их гэсэн залхуу өрөө тэгээ сэлээ явчихна. Я. Хууя юм бах моп би. Би яалт ч хүн гэр хава гэрэлтүүлдэг болж эхлэхгүй бол. Шиба. Би онте. Тилто. Одоо бид нар алга болохгүй шүү дээ. Одоо яг юм барих крентэндээс крипер гарч ирэх анаа. Чи хоёр байна. Чи бахан зомби байна. Чи сэлэн мэлэмтэй. Оо, лонтой болсон. Nice. No! Oh fuck. Дэлбэрчлээ гэж бодлоо. Аа! Аа, дуурсангүй. Гэхдээ дуурсангүй, гэн дэлбэрсэнгүй. Окей. We are done. Фармны хавьд л та. Одоо яг хэдэн амтангуудаа зөөж авчраад, sugarcane-ийнхаа фармыг ийшин зөөж авчрах юм байна. Гэтэ хитрхи ойрхон амтны фарм байвал балаа ч юм уу? Яг ингээ гэртээ хөөрхөн суужсан ч юм бай бай гэж ойрлоод байвал тийлч шв. Арай жижиг гэнэ үү? Арай жижиг юм байна, арайчтай бас. Гэхдээ гэтэ нэг амтанд болно шв. Хон өнхөр хоёроор нь тусдны аш дугна. Заавал ч энэнийг аваадахгүй хоошин татчих болохоор л байсан юм байна л да яг үнэндээ. Яа энэ бол хангалттай хангалттай. Ой би хитэн түл өвдчих вэ энэ эпизод дээр. Holy blood. Зэнэс. За хаалхгүй бүгдээ хаалхгүй нилээдэг алаа ийцэн цөөхөл л байгаа юм байна да. Хөөе сохроо. Нэш. Батма бурма пүрвэ. Уу я хайчих чи. Оо за би тав руу явцгаа ялахгүй болчихлоо. Нэш. Ми толгой ягаа ажиллахгүй юм бол би сайнаас ш бала балан юм яриа суугаад тахын. Мэдгүй. Ми толгой юу ч ажил, ер нь ажилтгүй юм би нөөж. Аа, хонин дуулан том талбай ирэхтэй байдж тийм ч нөө өвсөн дээрээ алцаддаг болохоор. I forgot. За тиймэрхүү. Ягтаа шид ба даймонд байгаа ч гэсэн дэ энчанттай болтлоо би даймонд армор хиймээр гэнэ. Тэгээд өнөөдөр хийсэн юм байшин барьлаа. Энэ фарм ихтэй царай мотал юм л та. Царайлах болгоно. Энийг удахгүй царайлах болгоно зөө. Би зөвөр энэ нэг хооллох гээд гэс ячлаа. Тэгээд нэг хөөрхөн жижигхэн фарм хийсэн. Яа байгуул явж байгаа юм биш тэгэдэлээ. А тий. Зэ. Тэгээд лайка дараагүй лайка дараад үзээрэй. Яа, өөр хэлээ. Би уулын нэг юм хэлэх гэсэн чинь тэрийг мартчихсан. Ямар ч богинохон бичлэг болсон ч гэж магадгүй урт болсон ч гэж магадгүй. Тэгээд лайка дарааг бол лайка дараад subscribe байгаад subscribe байгаад үзээрэй. Тэгээд хонхоо хажууд subscribe-ны хажуудлын хонхоноос ач хамаа дараагийн бичлэг ороход чамд notification очиж шүү. Яа. Тэгээд хонхоос аваад үзээрэй. За, тэгээд эпизод 2 найх амар удахгүй орч байхаа угаасаа. Бага юм хийх болохоор ерөнхийдөө нэг ямар хоорондоо зайтай байгаад тахгүй бах. Тийгэд энийгээ сонсоод дуусай даа гэдэлээ. Нэг чангалчаа. Би амар стрим дуусах юм шиг дуусах гэдэг нас. Бай, би нэрэ бай дуу. Өөрөө стрим хийж байгаа шүү. Стрим хийж байгаад энэ бичлэг орч магадгүй эсвэл бичлэг орсны дараа стрим хийж магадгүй. Тийм болохоор yeah. Stay tuned.